насаараа Dior брендийн Sauvage зурчигны ориг хөлхийг хэрхэн таних талаар бичлэгээ оруулъя. Өмнө нь би Chanel брендийн Bloody Chanel зурчигны ориг хөлхийг таних талаар видео оруулсан байгаа. Тэр талаар бас үзээрэй. Линкийг авчиг. Хэрэг та энэ Sauvage зурчгийг авах гэж байгаа эсвэл авчаад ориг хөлхөд нь хэрэгжиж байгаа бол энэ бичлэгийг үзэж шалгаарай. За энэ Dior брендийн Sauvage ориг зурчиг байна. Бүгдээрээ одоо гаднаас нь хараад яаж ориг хөлхийг нь таних талаар ярилцъя. Юуны түрүүнд гэлгуурууд нь маш цэвэрхэн, үрчгэргүй, энэ тэндээ зураас зүлгээ байхгүй, наалт нь маш цэвэрхэн байх ёстой. Мөн шороо тоос ороогүй байх ёстой. За тэгээд дээдлийг эхэлж харъя. Мэдээж нуглаас нь маш цэвэрхэн. Энэ хэсгээрээ 90 градусын өнцгтөө тэгшхэн байх ёстой. Хөлхүүд нь нэлээд болох нуглагдсан байдаг. Хажуудлын нуглаа нь мөн цэвэрхэн тэгшхэн алдсан байх ёстой. Гэхдээ бас цэвэрхэн тэгшхэн нуглагдсан хуурамч уснууд байж болно. Тэгэхээр зөвхөн тэрийг нь харж болохгүй. За одоо бичиглэлийг нь харъя. Бичиглэл нь маш цэвэрхэн, цэмцгэр байх ёстой. Мөн Sauvage хэсэг нь товгор. Энэ хэсэг нь зүгээр хэвлэгдсэн. Dior товгор ингээд тэмдрээд үцгээд ингээд 100 мл хэмжээнд цаашаа сийлэгдсэн байна. Хөлхүүд нь бол энэ хэсэг нь зүгээр хэвлэгдсэн байдаг. Хайрцагны бусад хэсгийг айгуу сайн дуурайлгасан байдаг. Энэ хэсгүүд нь ер нь бараг адилхан байдаг. За бүгдээрээ доотлыг харъя. Доод хэсэгтээ ерөнхийдөө бас их адилхан дуурайлгаж хийсэн байдаг. Гэхдээ миний нэг анзаарсан зүйл бол энэ тоог, баркодны энэ тоог арай дөрвөлжиндөө хэлбэртэй бичсэн байдаг. Хурамчууд нь. Тэрийг анзаараарай. Энэ доор нь бас ийм код байх ёстой. Доошоо сийлэгдсэн. Гэхдээ хурамчууд нь бас энэ ийм тоог ингэж сийлж хийсэн байдаг. Гэхдээ ориг нь бол энэ тоон шилэн дээрээ бас сийлэгдсэн байдаг. Хөлхт нь бол байдаггүй. Тэрийг бүгдээрээ одоо задлж агаад шалгая. За уднаасаа гараад юм байна. Энэ сийлэгдсэн. Тэгээ бид нэрийн дөрвөн оронтой код сайн харагдаж байна. Бидний ярьсан код доороо энэ хэсэгтээ байх ёстой. Тэмдрээд үцгэд доошоо сийлэгдсэн. Тэгээд энэ хайрцагын дээрх тоотойгоо таарч явах ёстой. N1 0. Хөлхт нь бол байдаггүй. Хайрцагын дээрээ байдаг боловч шилэн дээрээ байдаггүй. За ингээд ерөнхийд нь харъя. Ингээд харахад гуурс нь бараг харагдахгүй байгааз. Харин хөлхийнх нь гуурс тод харагддаг. Нилийн өргөн цайвар өнгөтэй харагддаг. Дараагийн таних зүйл бол мэдээж таглаа. Таглаа нь соронцтой. Гэхдээ хуурамчууд бас таглааг нь соронцтой хийдэг. Зөвхөн соронцтой байна гэд ориг гэж бодож болохгүй. Таглаагаар нь яаж ориг хөлхийг таних вэ гэхээр ориг нь логогийн одоо ингэж харуулаад тавилаа гэхэд энэ Sauvage гэсэн бичгтэйгээ яг таарч буудаг. Бас нэг шалгах арга бол таглааг нь эргүүлэхэд цаанаасаа түлхэгдээд гардаг. Юусе ингэж таглагдахгүй гэсэн үг ингээд түлхэгдээд орохгүй. Шууд цаанаасаа түлхэгдэж байна. За ийшээ эргүүлж үзье. Түлхэгдээд онгойж байна. Хөлх нь бол эргүүлсэн ч гэсэн яаж ч эргүүлсэн тэр ивэрээ таглаастай байж л байдаг. Бас таглаан дотроо юм зүгийний өрстэй байдаг.
байгаа биз? Дотроо зүгийтэй. Хөлөгт нь байдаггүй. Дараагийн нэг харах зүйл бол цацагч. Хөлгөтийн цацагч нь одоо энэ хар цацагч нь доошогоо хонхоож орсон байдаг цаашаага. Энэ ориг нь болохоор баг ингээд чицүү, тэнцүү. Тийм байдаг хажуу талаас нь харахад. Тэрнээс гадна төмөр нь цэвэрхэн гялхаар цэмцгээр хийцтэй байдаг. Хөлгөт нь ерөн цаанаас л нэг бүрцгэр чанар муутай төмрөөр хийгдсэн байдаг. Дараагийн харах зүйл бол одоо энд ингэж харагдаж байгаа биз? Бортгоны залгаас хэсэг. Ийм залгаас хэсэг харагдана. Гэхдээ тэмтрээд үцгэд гүлгэр хөлөх нь болохоор нэлээд сүрдийсэн бол хийцтэй байдаг. Энэ хажуудлаас залгаас нь бараг мэддэхгүй. Хөлхийнх нь бол бараг нэлээд том завсар зай гарсан байдаг. За доотлын бичгэл нь маш цэмцгээр цэвэрхэн тод цагаан биш байдаг. Хөлгөнд бол нэлээд тод цагаан, энэ тэнтэй холцорсон, фонт нь болох том жижиг янз бүр байдаг. Хайрцагнаас нь бас нэг шалгах зүйл бол энэ хайрцагн дээр бас зүгийтэй байдаг. Хайрцагны тагдаан хэсэгтээ зүгийтэй байдаг. Хөлгөт нь бол байдаггүй. Тэрийг анхаараарай. За өнөрний хувьд маш ойролцоо хийдэг болсон байлээ. Тэгэхээр адилхан үнэртж байна гэд ориг гэсэн үг бас биш. Анх цэцгэд ойролцоо үнэртэй ч гэсэн дараа нь үнрээ удаан барихгүй бас орцонд нь эрүүл мэндийн шаардлага хангаагүй байдлаар орсон байдаг. Тийм учраас ер нь хөлгөөс зайлсхийх хэрэгтэй. За тэгээд миний анзаараагүй өнгөрсөн шинж тэмдэг мэдчихвэл энэ коммент хэсэгт бичиж бусдаа бас мэдээлэл болгоорой. Дараагийн дугаараараа Chanel branding Allure on Sport зурчны ориг хөлхийг хэн таних талаар оруулна. Тэгэхээр subscribe дарж холбоотой байгаарай. Баярлалаа.